Нүүрний тань арьс цэвэрхэн толигор байж гэмээн та үзэсгэлэнтэй сайхан харагдана. Харин арьсаа эрүүл залуу байлгахын тулд нүүрний гүн цэвэрлэгээ хийж арьсандаа хангалттай чийг өгөх нь чухал. Тэр ч утгаараа шинэ үеийн хялбар эрүүл хэрэглээ болсон цаасан нүүр цэвэрлэгчийг танилцуулъя. Хамгийн шинэ үеийн шийдэлтэй цаасан нүүр цэвэрлэгч нь гоёмсог толь бүхий савлгаатай нэг хайрцагандаа 50 ширхэгтэй ба 50 ширхэг запасны хамт ирэх юм. Ийнхүү 100 ширхэг цаасан нүүр цэвэрлэгчийг та 2-3 сар хэрэглэх боломжтой. Цаасан цэвэрлэгч хөөсийг хэрэглэхдээ бага зэргийн усанд норгон хөөсрүүлж өгнө. Хангалттай хөөсөрсөн гэж үзвэл та нүүрэндээ жигд хөдөлгөөнөөр угааж өгөөрэй. Угаахдаа тослогжилт, нүхжилт, батгашилт бүхий газраа сайтар массажлан угаавал үр дүнтэй. Хамгийн багадаа 30 секундээс дээш хугацаагаар массажлна. Дараа нь усаар угаагаад цэвэрхэн толигор арьс бий болно. Батгашилт, нүхжилт, үрэвсэлтэй арьсыг тодорхой хугацааны дараа эрүүл, толигор, цэвэрхэн болгоно. Цаасан нүүр цэвэрлэгч нь арьсыг гүнээс нь цэвэрлэнэ, арьсны тань гүнд чийгшил өгнө, үрэвсэл батгийг арилгана, арьсны нүхийг агшаана, арьсыг хангалттай тэжээлээр ханган нөхөн төлжүүлнэ. Үрчлээ нөсөө толбойрлон залуужуулна. Цаасан цэвэрлэгчийг эрэгтэй хүн ч хэрэглэж болно. Асуудал ихтэй хуурайшилтай, нүхжилт бохирдол ихтэй арьсанд тохирсон бүтээгдэхүүн. Залуу таны арьс ч бас эрүүл сайхан байх нь чухал шүү дээ. Үр дүнг харахад л хангалттай. Авч явхад хэрэглэхэд маш хялбар учраас хэн бүхний таатай хэрэглээ. Найрлагандаа сарнайн ханд алоэ, лимоны шүүс зэрэг ургамлын нунтгийг агуулсан тул таны арьсыг дээд зэргийн торгомсог, цагаан, эрүүл болгоно гэдэгт итгэлтэй байж болно. Шинэ үеийн хэн бүхний хэрэглээ. Цаасан нүүр цэвэрлэгч.